За баярлалаа. За энэ тогтоолын төслийг бол дэмжиж байна. За ажлын хэсэг бол бас боломжоор л ажиллаж байгаа гэж үзэж байгаа. За энэ төр ороо байгуулагтад бас боломжоор ажиллаж явах шиг байна. Улсын хурал дээр одоо хэдийн одоо хамааралтай одоо ажил хийх нөхцөл боломж нь хэр байдیں۔ Тэр хэмжээнд л ажиллаж байгаа гэж ойлгож байна. Хууль эзэнлэлтийн байгууллага бол маш их өргөн хүрээнд ажиллаж байна гэдгийг бас хэвлэл мэдээлэлээр харж байна. Маш олон нууц асуудлууд ил болж байна. Маш олон одоо гэрээ хэлцээр ил болж байна. Энэ бүгдийг нь одоо тойрсон, шалгасан өргөн үрээний одоо хяналт шалгалтын ажил явж байна. Энэ бол зөвхөн таван толготой холбоотой биш. Энэ бол Монгол улсын хэмжээнд одоо энэ уул уурхайг дагсан бохир, улс төр, бизнесийн энэ одоо том богшсан асуудлууд бол ил болж байна. Бид нар олон жил энэ байгалийн баялагийг ард түмэндээ өгөх ёстой гэдэгтэр ярьж байгаа шүү. Тэмцэж байгаа үндсэн хууль тодорхой өөрчлөлтүүдийг оруулсан. Тэгээ энэний хажуугаар маш их улс төр явж байна. Маш их одоо бохир улс төр хийж байна. Ян зүрээр бие бинийгээ ярьж байна, цолж байна. Хэрэв энэ дээрээ бид нэр анхаарахгүй юм гэх юм бол жинхэнэ одоо асуудлууд нь энэ цаагаар саармагдж байна шүү. Хүмүүс нь зүхтааж байна. Ул мөрөө баалж байна. Хин нэгэн хамааралгүй хүмүүс нэр хоч өгч байна. Энийхээ төлөө маш их одоо мөнгө төгрөг цацаж төөрөгдүүлсэн энэ асуудлуудыг гаргаж байна. Ингээ явах юм бол энэ асуудал чинь үр дүнд хүрэхгүй шүү. Тийм учраас энэ дээр яг арднаас гişүүн бол тэр захирлаар ажиллаж исэн хүнийг нь би танихгүй нь бол аюур сайхан гişүүнтэй холбоотой хүн шүү дээ л гэж хэлсэн. Найз нөхдийн харилцаатай. Тэр бол үнэн л дээ. Тэрийг нь одоо найз нөхдийн харилцаатай байлаа гэд заавуулчгүй тийшээ одоо ирэх шиг чигсэн байх албагүй шүү. А энийг одоо чигсэн тэр хүмүүс нь тэгж өөрсдөг шигэ бодоод байт юм уу? А энэ асуудал дээр бол тэгэж одоо улгаа зилгээгээр нь бас хэлсэн асуудал бол байхгүй шүү дөрч хан гişүүнэ. А хэрвээ тийм байдаг бол арднаас гişүүн хариуцлагатайгаар хандаад нотлох баримт юмнуудаа хэлэх байлгүй дээ. Тэг энэ Эрдэнэс таван толгой дээр миний ямар ч одоо хуулиар хүлээсэн удирдах тийм чиг үүрэг бол байгаагүй шүү. А хувийн харилцаагаараа би ерөөсөө ороогүй. Тэр нүүрс тээврийг одоо хариуцдаг, баддаг байсан гэд нэг машин нэг жолооч хилж гинүү. Тийм нууц байна гэж хаана бах юм. 140 машин, 540 машин явуулдаг бол тэр чинь том компани үсттэй. Тэр 573 компани тендер авсан гэдэг ганц нөлөөс юм байна уу? Хамаарал бүхий хин нэгнэр 633 гэрээ байгуулсан компани дэр ганц юм байна уу? Офтек гэрээтэй холбогдуулаад туслан гүйцэтгэж маш олон компаниуд гарч ирж штэ. Уу энэ дэр нэг юм байна уу? Өнгөрсөн хугацаанд би одоо янз бүрийн одоо энэ эрх шиг янз бүрийн юм руу одоо огт хийж байгаагүй. Энэ асуудлаас маш их болгоомжтой байсан. Одоо би найз нөхдийн таа хүртэл маш бага болсон. Янз бүрийн юм ярих гэдэг санал болгодог хүмүүсээс зайга авсаар байгаад ер нь бол ийм л болж байгаа шүү дээ. Ийм ч багс тоо гэж бодож байна. Тэгээ энэ асуудал дээр бол нэг мөр олон нийтийн эргэлзээг тайлах ёстой. Хөрөнгө орлогоо би шалгуулнаа. Шалгуулна. Бизнесийн салбараас би одоо улс төрд орсон хүн шүү. Миний хөрөнгө оролт бүгд одоо нотлогдох их ус үртэг жил болгом мэдүүлдэг шүү. Олон юм яриад байгаа та бүхэн ч гэсэн адилхан бас хөрөнгө оруулгаа шалгуулчаараа бүгдээрээ хамт ил тод байх ёстой гэдэг ийм зарчмаар. Тэгээ одоо энэ одоо зохион байгуулалтаагаар улс төрийн зорилгоор ингэдэг одоо болоо. Өс хонзон байдаг бол трийгээ яриа. Улс төр хийх юм бол зарчимтай хий. Арай хитэрж шүү энэ одоо. За одоо. За гүшүүд асуулт асууж хариулт авч дуусна.